За, энэ удаагийн бичлэгээр бол бид нар Dogs Madness event-ийн Gatekeeper гэсэн нэртэй халуун Ruby-гийн зурагтай 50 долларын үнэтэй хайрцаг задлаад үзэж байна. Тэгээ 170 үзье, хэрэг ашигтай хэрэг алдагдaltaй байх нь харцгаая. За, одоогийн байдлаар 12 778 788 байгаа юм байна. Тэгээ хамгийн үнэтэй нь бол Ruby, Emerald, Tire Tooth, Sapphire, Tire Tooth, хоёр Tire Tooth байгаа юм байна. Үнийн хувьд гэхдээ ийм аймар зурагтай юм уу? Butterfly чи M9-с ч одоо юу юм бэ? 60 70%-аар л үлдээд юм шүү дээ. Тэгээ Ruby ер нь бол зөндөө олон гоё юмтай байна. Бодвол Joker аймар үнэтэй хаа. За, тэр бидний дараагийн асуудал. За, бид нар болонгоо 100 задлахад чинь 5000 хэрэгтэй. За, гудраахгүй байхын ерөөлийг дэвшүүлээд эхлэв үү. Тэр ашигтай харъя та. Дон байна уу? Байсангүй. Дон. Дон. Дон байдгүй. Үе. Аа. Аа, ямар гоё. Аа шүү. Аа. Яа, энэ sound effect so good, so good. Одоо ийм байдлаар бид 50 задлсан 2500 money back байгаа юм байна. Okay. Nice. Nice. Yikes. Nice. Yikes. Yikes. За, нэг сайн авахгүй бол ер нь алдаатай харагдаад шүү. Бүүм. За, 100 тон мөн баха. Э. Юу вэ? Тоог алдаашил. 100 хүрээгүй юм уу? Өмнөх нь 2 110-ыг задалсан юм уу? За, хэтрүүлээ хоёр илүү дарчиж. 110-ыг задлахаар чинь бид нар 5500 хүрсэн. Ер нь бол money back-тэй харьцаг байна. За, ямар ч гэсэн giveaway хийчихье. Ямар giveaway хийх вэ гэвэл Nomad-ыг хийх үү? Хоёрыг хийх үү? Хоёр giveaway хийчих. Бүү. Бүү. Хоёр giveaway хийсэн. Одоо бүгдийг зарж байгаа Joker мó. За, даригчин болчихгүй юмсан. Гонши пацай. Байнуудаа сайнуудаа л чинь. Мё тэнчэнэс. Мё битсэн. Манай энэ gold наасан. Манай 10-ыг задалж чадах уу? 7450 хэрэгтэй. 10 10-ыг задалж чадах юм байна. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Нэг нэгээр нь задлаа. Come on. Give me ruby. За яг хөө. I take that ruby 250 2 300 доллар ашиг. Яа. Гурав дахь нь Hyper Beast. Гатаас ор илүү биш юм байна. Дөрөвт нь явсан. Okay. Гэхдээ ашиг биш юм байна. Come on, come on, give me талан ruby. Come on, give me талан ruby. Please, I beg you. Please. Яваач. Oh! Найм. Золиг юм дандаа л хийж байна. Харин золиг юм амаа нургаачлаа. What is that sound effect, man? That bass sound effect sucks. За, 10 задалсан бид нар 7500 оо ашиг хийсэн байгаа юм биш. Пүүрөө дахиад 5 задалж уу. Одоо байгаагаа зарч. I think that's double. Okay, that's good. Okay. Yeah, come on. I wanted max. А би max авчлаа. Авцсан шүү дээ. Яана би max авчаад байд. Тэнийг л имигээд байгаа санагдах юм. Тэгж болж болохгүй шүү. Бүх юм сайхан бол, бүх юм сайхан болно. Come on. За, хөөрөө дарвыг залсан. Долоот нь. Okay. Дав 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 даваач. Есдүгээр. Emerald, Emerald, Emerald. Come on. Last one. Хүү! Яг үнэндээ би алдагдaltaй юм байна л да. За, case battle-ыг явъя. Хамгийн гол нь ашиг. Одоо хожино. Хамгийн гол нь хожино. Одоогийн байдлаар мань хэдий алдсан байна. 12 к хийсэн харагдах юм. Буруу санагдаа амлаа. За, энэ жог 12 к орчтой эхэлсэн юм шиг байна. 2 к алдсан зогсож байна. 2 к шахав алдсан зогсож байгаа. Мань зогсоогүй дээ, яг үнэндээ сууж байгаа шүү дээ. Болж байна. Болж байна. Сайхан даа. Гоё доо. За авсан 70 ашиг. 1.7x. Гоё. Яаж байна? Дээд альч урагдвал нураах нүггүй юу? Энэ муур ойрлоод ах юм юу болоод байна? Али авъя. Али мэли би нэг чита тоглоод нэг юм хөгшин дүртэй тоглоод хөгшрөөд нэг юм. Али мэли ч тэ. Ухаастаа. Аа. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS кодыг ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагасан skin ээ өөрсдийн нэрээр мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. За 83% ашиг. Оо. За яг үнэндээ бид Joker mode-оор case battle хийх ёстой байсан. За Joker mode хоёрыг би задалж чадах юм уу? Яана чадахгүй юм биш. За энэ дээр ялахгүй бол архичин. Мэн итгэл дандыгаа нэг удаа дуудчих уу. Бүүм бид нөө миний хам. Одоо би найз нөхөрлөө олон сар болж байна даа. Бараг жил болцоо. Жил бараг болцсон байж магадгүй хаа. Бид нөө миний хөгшөө. Манда тэр Sapphire Butterfly унаагаад өч. За окей, мань нэг butterfly өсчлээ. Одоо чиний ээлж. Нэ миний хөгшөө бололдоо. Үгүй 90 доллар вэ. Йоо, мань энэ чарлаа. Skeleton fail унаад ч. Яасан бэ миний хөгшөө? Why are you so bad бид нөө? Аа, бас тэгмээрсэн дээ. Аа штэ. Аа штэ. Яа, зааг бол архич болох байсан. Окей. Ашигтай байгаад зүгээр болчмоор юм байна. Mama raised no pussy гэж юу. Yes. Үнэн шүү. Оо, код миний ам. За, we won. We won. Яа. Тэгмээрсэн дээ. Ийм гоё ашигтай өдөр нэг өдөр ирнэ гэж би өнөрөө. Хаста. 7 хоног хүлээлээ дээ. За энийг л авна штэ. Айл бол эвгүй эхэлсэн. Эвгүй явсаар байгаа. Манай гараас нь барилт байна уу? Айл тасраад байна. Коди миний амаа. CTS миний амаа. Яа энийг шаавал бүр аймар шаалаа. Энд чинь нэг гүгнэр мүгнэртэй case байсан бол Коди унагаагаад авчин да. Одоо юу ч унаагаад нэмэргүй болцсон мэт. Яйл бүр аймар авах нэ. Аа шээс чавэрч байна. Ташаа. Ай за авсан. Баяр хүн шиг дахиад нэг дарсан. I believe. Одоо Sally waffle. No, not Lilo. Antonio Lilo удавч. Би дэлгэцэн дээр юу чат байгаа бэ? Энийг арилга. Мэ. Бүүм. Яасан бэ? Юу болцсон бэ? Аа харсан. Come on. I win this. I win this. Come on. Ямар новшин вэ? Макс вэ? Яч мөнгө авчихсан. Йоо 5 доллар дутаа аваашаа. За боли. Зөв ийм дээр нь больчих. Хух. За. Энэ үрээ бичлэг дуусч байна. Дараагийн бичлэгээр уулзтал баяртай. Bye.